ямар янзтай улс орныг, ямар янзтай эдийн засгийг хүлээж авч өнөөдөр бас хөгжлийн олон олон ажлуудыг хийж хүний нийгэмд одоо тэр болгон тохиолддоггүй энэ хүнд цаг үед улс орноо авч явж байгаа гэдгийг харж байгаа. Өнгөрсөн жилүүдэд хөрс өхийн засгийн газрын хийж хэрэгжүүлж байгаа бодлого шийдвэр ард түмэн таалагдж байгаа. Ялангуяа энэ Монголын нийгэмд бугшсан шударга бус явдал, авилга, ашиг сонирхол, Монголын төрд байж боломгүй энэ ёс зүйн асуудлуудтай тэмцэж тодорхой үр дүнд хүрсэн олон олон ажил хийж арга хэмжээг авч хэрэгжүүлж байгаа. Энэ 2 хоногийн өмнө дөнгөж амарчсан ээжид хандсан энэ төрийн үйлчлэгээний сэтгэлгүй ёс зүйн энэ хандлага нь олон нийтийг бухимдуулсан, Монгол хүн бүрийг эмзэглүүлсэн ийм үйл явдал болсон. Өнөөдөр Монгол хүн бүр тэр ихэнх ивлээд бүрлдсэн ургаас ахуулаад настан буурлууд хүн болгон өнөөдөр Монгол улсын үнэт баялаг. Ялангуяа манах шиг хүн ам бахтай ийм одоо улсын хувьд Монголын үрсийг маш олон болгохын төлөө зүтгэж яваа энэ Монгол ээжүүдээ, эмэгтэйчүүдээ бид нар хүндлэн хайрлах ёстой. Тэгээд энэ нийгмийг зөвчрөсөн энэ одоо үйлдэлд ёс зүйн хариуцлага хүлэн огцорж байгаа ерөнхий сайд болон засгийн газрын одоо өнөөдрийг энэ гаргаж байгаа шийдвэр нь цаашдын засгийн газар улс төрийн намуудад шин жишг, шин одоо соёлыг тогтоосон ийм одоо үйл явдал болж ийн гэж харж байна. Нэг талаас. За нөгөө талаас энэ төрийн албаны үйлчлэгээс болж засгийн газар нь огцорхоосоо илүүтэйгээр анхан дунд шатанд ажиллаж байгаа төрийн албан агчдын хариуцлага ёс зүй ажилдаа хандах хандлага нь өнөөдөр ямар түвшинд байгааг одоо маш тодорхой нийгэмд харуулж байгаа ийм үйл явдал гэж бодож байна. За би энд бол одоо төрийн үйлчлэгээний алба тэр дундаа онцгойлон эмнэлгийн үйлчлэгийг дурдмаар байна. Эмнэлгийн үйлчлэгээ ялангуяа одоо эмнэлэгт төрөх гэж очиж байгаа ээжүүд төрөх эмнэлгүүдийн үйлчлэгээ бол одоо үйлчлүүлэгчтэй буюу тэр өвчтнүүдээ ээжүүдээ царайчлуулдаг ийм соёл тогтоогод маш олон жил болж байгаа. Би өөрөө одоо улсын эмнэлэгт 4 хүүхдээ төрүүлсэн ээж хүний хувьд энэ асуудлыг нөхцөл байдал ямар байдгийг маш сайн мэднэ. Одоо миний энэ ярьж байгаа хэлж байгааг бол олон олон ээжүүд баталж хэлнэ гэж би харж байна. Тэгэхээр бид нар цаашдаа энэ нэмэлгийн үйлчлэгийг төрийн үйлчлэгээгээ ингээд царайчлаад аваад явсаар байх юм уу? Тийм учраас энэ төрийн албан хаагчийн ёс зүй, сахилга хариуцлага, хандлагыг өөрчлөх, шинжлэх төрийн одоо үйлчлэгийг бүх шатандаа иргэдтэй сайн хүргэдэг байхын төлөө одоо маш онцгой анхаарч жинхэнэ тэр реформ шинжилгийг хийх цаг болсон гэж үзэж байна. Тэгээ дараа дараагийн засгийн газар нь энэхүү асуудалд бас онцгой анхаарч хөрс өхийн засгийн газрын хийж хэрэгжүүлж байсан энэ зоригтой алхам бодлого шийдвэрүүдийг бас үргэлжлүүлнэ гэж итгэж байна. Баярлалаа. За үг хэллээ.